Халамжийн тогтолцоог хамгийн сайн хэрэгжүүлдэг улс бол бүгднайн тус Солонгос улс. Хүүхдэд олгодог мөнгөнд итгэмжийг эзэнтэн зарцуулахын тулд тусгай карт хэрэглээнд нэвтрүүлсэн. Өөрөөр хэлбэл нийтийн тээврээр зорчих, хүнс худалдаж авах, хичээлийн хэрэгсэл, хүүхэд хөгжүүлэх нэмэлт дугуйланд бүртгүүлэх зэрэг үйлчилгээ авахд тусгай карт ашиглах боломжтой. Арх согтуурал хундаа болон тамхи зэрэг насан туршийн хэрэглээнд ашиглах боломжгүйгээр програмчлагдсан. Ингэснээр халамжийн тогтолцоо шууд утгаараа эзэнтэй хүрэх юм. Манай яамны зүгээс бол бас бид цаашдаа бас хүүхдийн мөнгө одоо ийм өндөр 100 мянган төгрөг байна гэж одоо цаашдаа явах юм бол ямар нэгэн байдлаар бол хүүхдийн мөнгөийг бас тодорхой хувийн хүүхдийн хөгжил дөгжлийг дэмдсэн дугуйлан сэгцч байдаг юм ийм зүйлд бас тодорхой хэмжээнд зарцуулж бас болох юм аа. За тодорхой хэмжээг нь бас хүүхдийн өдрийн хоолнд ч юм уу бас хүнс дижилийн дэмжлэг болох энэ юмд нь бас зарцуулдаг байж ийм бас тодорхой хуваарлалтай байж болох юм аа гэдэг ийм бас бодлогыг бас бид нар судлаад бас ажиллаа явж байгаа. Тусгай хэрэгцээнд зориулсан карт хэрэглээнд нэвтрчихвэл данганц хүүхдийн мөнгнөөс гадна хөгжлийн бэрхшээлтэй ахмад тасны тэтгэвэр зэрэг төрөөс үзүүлдэг халамжийн үйлчилгээ жинхэнэ утгаар эзэндээ өрөх боломжтой юм. Сар бүр олгодог тэтгэмж урсгал зардал зарцуулах бус ирээдүйд чиглэсэн байх боломжийг мөн бүрдүүлж байна. Үүнээс гадна тодорхой хэсэг нь хуримтлалд шилждэг тогтолцоо олон улсад байдагтай адил манай улсад мөн хэрэгжүүлэх хэрэгцээ бий гэдгийг их сурвалжууд хэлж байна. Энэ арх тамхинд үйлчилдэггүй бэлэн мөнгөөр гардггүй яг хүүхдийн зөвхөн ахуйн хэрэглээнд гэдэг юм уу хүнсэнд эсвэл хүүхдийн хичээлийн хэрэгсэл зарцуулагддаг болоод яг хүүхдийн мөнгө л ингэж зарцуулагдчих. Одоо шинэ ахмад насанд толгогдож байгаа хүн асарч байгаа асаргаанд зарцуулагдчих байгаа мөнгө л тэр хүний памперсэнд байдаг юм уу те одоо тухайн хүний одоо асаргаанд идэж уух хүнсэнд нь байдаг юм уу зарцуулагдах зөвхөн тэр зүйлд нь л үйлчлэх юм тарианд нь үйлчлэх гэдэг юм. Энэ дээр нэг л лимит тогтоогоод өгчих юм бол энэ мань өөрөө тухайн хүнтэй зарцуулагдаж чадна. Энийг гадагшаагаа шилжүүлдэггүй, өөр данслуу шилжүүлээд авч болдгүй. Энэ хэлбэрлэл оруулах хэрэгтэй. Халамжийн мөнгө буухтаа зэрэгцэн арх согтуурал хундааны хэрэглээ өсч зөрчлийн тоо энгийн үеэс 10-20% өсдөг байна. Эрүүлжүүлэх байранд ирэх хүний тоо нэмэгдэж, арх согтуурал хундаа хэтрүүлэн хэрэглэснээс болж гэмт хэрэг үлдэх зөрчлийн тооч мөн тодорхой хуваар өсдөг гэлээ. Эцэг эхчүүд тийм ээ ялангуяа манай одоо иргэд маань анхаарах хэрэгтэй энэ мөнгийг юун зарцуулах хэвтэй тийм ээ архинд одоо өгөөд авах хэвтэй юм уу эсвэл үр хүүхэдтэй сургууль соёлд нь одоо зарцуулах хэвтэй юм уу хоолунд нь зарцуулах хэвтэй юм уу гэдэг нь бас бодож үзэх хэвтэй юм байна. Энэ чинь өөрөө иргэд бас тийм ээ тухайн гэр бүлийн орлогыг амжиргааг сайжруулах гэж өгч байгаа мөнгө учраас юун дээр зарцуулах вэ гэдэг бодож үзэх хэвтэй юм байна. Монгол Улсын засгийн газраас хүүхэд бүрт олгох мөнгөнд тэтгэмжийг нэмэгдүүлснээс биш, түүний эцэг эхэд өөрсдийн хэрэгцээгээ хангах хэрэглээний мөнгийг олгоогүй. Хэдийгээр зарцуулах эрх нь өнөөдрийн байдлаар асран хамгаалагч нарт нь байдаг ч хилээ, халамжийн зорилтод бүлгийн эзэнтэн чиглэсэн зохицуулалт хийх хэрэгцээ шаардлага байгаа гэдгийг их сурвалжууд хэлж байна. Өөрөөр хэлбэл хүүхдийн мөнгө хүүхдийн эсрэг гэмт хэрэг буюу зарим хүн арх согтуурал хундаа хэтрүүлэн хэрэглэж, энэ нь эргээд хүүхдийн эрхийг зөрчгөд нөлөөлөх үүднээс энэ сурвалжлагыг бэлтгэлээ.